Шаргатын гармын жууз молом 1920-од оны үед жинжин хятадуудыг дээрэмддэг байсан жууз молом хэмээх шилийн 90 адал явдал хожим чөтгөр шулам хий үзэгдэлтэй холбогдож байсан нь нинж сонин. Харин ард олны дунд ам дамжин яригддаг байсан энэхүү адал явдлыг 50-аад оны гэмт хэрэгтэн хоовн дангаа гэгчээр бусдыг дээрэмдэх үедээ ашигладаг байжээ. Ингээд эрт үрдийн тэрхүү адал явдлаас өгүүлье. Өвөр хангай Аранхай аймгийн зааг хавцаа байх нэгэн гармыг дээхэн үед Шаргатын гарам гэж нэрлэдэг байж. Гэтэл уг гарман дээр нэгэн хүн амны хэрэг гарснаар Шаргатын гарам гэдэг сайхан нэр нь амь солилцох гарам хэмээх таагүй нэрээр солигджээ. 30-аад оноос эхлээд Өвөр хангайн аянчид Улаанбаатар хот руу тэмээн хөсгөр жин тээж эхэлсэн бөгөөд тэгэхдээ зөвхөн Шаргатын гармаар л гардаг байж. Гэтэл аянчдыг энэ гармаар шүн гарах тоолонд цавцгаан морьтой улаан дээлтэй ширүүн харцтай хөдөрч эрэг хар хүн хөндлсөн зогсоод за ам солилцох уу гэдэг болсон юм байна. Харин аянчид тэр хүнээс айн ширвэтэж гармаар гаралгүй буцаад явчихна. Тэгээд бүр холуур тойрч нилээд гүнзгий усаар ачаа хөсгөө тээж гаргадаг болжээ. Эсвэл өдрийн цагаар тэр гармаар гарна. Ийм байдал нилээд олон жил давтагдсан бөгөөд сүүлдээ аянчид Шаргатын гармыг чөтгөртэй гэж ярих болсон байна. Зарим нэгэн зориг зүрхтэй аянчин тэрхүү улаан дээлтэй хүнийг зориуд үзэх гэж шөнийн цагаар гарман дээр очдог байжээ. Тэгтэл нөгөө хүн мөн л гарч ирээд за амь солилцох уу гэдэг байна. Энэ цагаас хойш энэ гармыг амь солилцох гарам гэж нэрлэх болсон юм байна. Нэг удаа Өвөр хангайн шар дэмчиг гэгч нилээд зоригтой хэр. За өнөө шүн Шаргатын гармаар гарч улаан дээлтэй амь солилцсноо. Яадгийм ер нь юу л болов болог гэд хамт явсан хүмүүс нь за тэгжил болохгүй шүү. Айгүй бол ус хилэгднөөсөөс болж ачаа хөсгнөөсөө ч салж магадгүй. Эндээ хонцгоод өглөө эрт хөдөлцгөөе гэж эрс хоригдсан байна. Тэгтэл шар дэмчиг би яадаг ч байсан энэ гармаар өнөө шөндөө л гарна. Та нар эндээ хоноод намайг өглөө болтол хүлээж бай. Чөтгөр гэж юу байдгийг өөрийн биеэр үзчгээд ирье. Улаан дээлтэй тэр хүн үнэхээр чөтгөрөл юм бол хий хоосон л юм байж таарна. Хоосон юмнаас айн гэдэг чинь ер нь ямар утгатай үг вэ гэж зөрсөөр байгаад явхаар болжээ. Тэгээд тэр шөнийн 2 цагийн үед амь солилцох гармын захад хурж ирлээ. Тэгтэл сарны гэрэлд үнэхээр л цав цагаан морьтой, час улаан дээлтэй, тасгар царайтай бадрун ир гараад иршүү. Дэмчгийн дотор жаахан ард засгийсэн боловч тэрбээр зоригондоо ирдээд шууд өдөөс нь мориод авиртал мөнөөхүн за амь солилцох уу гэд цулбуураас нь атгаад авах шиг болж. Тэгтэл дэмчиг гар руу тэнзэн ташуураараа хүчтэйхэн цогсон чинь хий юм руу цохиж морьныхоо урд хөлийг ташуурдаад өөрөө эрчэндээ гарман дээр унжчихжээ. Хамаг хувцсан шалбан орж усан хулган олтлоо чичирсээр босч иртэл хажууд нь мөнөөх улаан дээлтэй хүн байсангүй. Тэрбээр гармын цаад ирэг дээр морио хөдөлж ирээд хээц манай жинчид ийм л өчүүхэн юмнаас айдаг байсан байх шүү дээ гэж амандаа гүвтнээд бусад дээрээ очихоор хөдөлжээ. Тэгээд тэр даруйдаа давхин ирж бусдыгаа нойрноос нь сэрээгээд за өнөө шөндөө бүгдээрээ хөдөлцгөөе. Үүр цаахаас өмнө тэр амь солилцох гарман дээр чинь очицгоё. Би сая тэр улаан дээлтийг чинь алчхаад ирлээ. Одоо тэр дахиж гарч ирэхгүй хэрэв дахин гараад ирэх юм бол би дахиад л ална. Та нар харж бай гэж ааргасан байна. Ингээд хүмүүсээ ятгасаар байгаад ачаа хөсгийг нь хөтлүүлээд хөдөлжээ. Тэгээд тэд үүр цаахаас өмнө гарман дээр буцаж иртэл улаан дээлтэй хүн мөн л гарч ирээд за амь солилцох уу гэсэн байна. Энэ үед дэмчиг бусдаасаа төрүүлж мориод авирсаар хоёулаа амь солилцъё л доо. Чамд ер нь ам байгаа юм уу гэд ташуураа далаагаад гарлуун цогтол тэр алга болчихлоо. Ингээд аянчид гармаар саадгүй гарчээ. Гэвч тэднийг цааш явж байхад нь гев гинтхэн ширүүн бороо цутгаж аянга цахилгаан тас хийж хамгийн сүүлд явсан ачаатай хөсгийг нь нэргэж орхижээ. Энэ үеэс хойш аянчид шар дэмчгийг лус хилэгнүүлсэн гэд үзэхээ байсан бөгөөд дэмчигч нэг их удалгүй нас орж үүнээс зэрвсэн аянчид хожимынхоо зам мөрийг цэвэрлэхийн тулд той лам нарыг урьж амь солилцох гарман дээр авчираад ном гүрэн уншуулснаар мөнөөх улаан дээлтэй хүн дахин үзэгдэхээ байсан гэдэг. Харин энэ гарман дээр 20-од оны үед болсон нэгэн явдлыг Өвөр хангай аймгийн уугуул Ядар Шарав гэгч номтой лам мэддэг байсан бөгөөд тэрбээр манай нутагт цав цагаан морьтой улаан дээлтэй шилийн хулгайч байсан юм аа. Түүнийг жууз молом гэдэг байлаа. Тухайн үед молом жууз тэрэг хөлгөлсөн хятадуудыг дээрэмдэж ихээхэн нэрд гарсан хүн юм. Тэгтэл моломын өөрийн найз Долоон болд руу Цэвэн жав гэгчтэйгээ яг тэр гарман дээр муудалцаад
Амь солилцох уу гэж түүн рүү дайрч байгаад алуулчихсан юм. Тэр цагаас л хойш шаргаатын гарам гүйдэлтэй болсон доо. Ер нь гарман дээр муудалцах нь битгий хэл хоорондоо ч юм ярьж болдоггүй гэдэг. Ямар сайн даал гарман дээр морио сольж болохгүй гэдэг үг гараа үздэй гэж ярьдаг байжээ. Номтой лам нар уг гарман дээр гүрм уншснаас хойш аянчид чөлөөтэй нэвтрэх болсон ч гэлээ 1950-ад оны үед мөнөөх улаан дээлтэй хүн дахин мэрсэр үзэгдэх болсон байдаг. Гэхдээ тэр нь ганц нэгээрээ яваа хүнд л үзэгдэх болжээ. Тийм ч учраас аянчид бас л айн ширвэтэж за нөгөө улаан дээлт чинь дахиад л гараад ирсэн байна шүү. Лус хэлэгнэж мэднэ холуур тойръё гэж дүлж зогтдог болж. Тэгтэл тэр нь тус нутгийн осор жамц гэдэг хүн шөнө явж байгаад төөрч бодлон гарман дээр ирэхэд нь өмнөөс нь цагаан морьтой улаан дээлтэй хүн гарч ирээд за амь солилцох уу гэд юу юугүй цулбуураас нь атгаад авч. Осор жамц айсанда ташуураараа гар руу цогтол хий юм биш бодит хүний гар таарч улаан дээлтэй хүн гараа бариад гарман дээр ёолон ойчжээ. Тэгэнгүүт нь осор жамц морио давраад хар хурдаараа зугтсан бөгөөд маргааш нь энэ тухай хүмүүст ярихад чи ерөөсө худлаа ярьж байна. Тэр чинь бодит хүн байх учиргүй. Манай нутгийн жинчид бүгдээрээ сайн мэднэ. Ялангуяа үүгээр олон жил жинтэйсэн давагдарж байгаа тэр хий үзэгдлийг чинь биеэрээ мэдэрсэн үе юм шүү. Ер нь чи түүнтэй нэг очиж уулзаа гэхэд цаадах нь. Тэрнтэй уулзаж илэнцгээ хийх юм. Яа харахгүй бодиттой хүн байсан гэж байна. Худлаа гэвэл хэдүүлээ өнөөшин тийшээ очиж хий үзэгдэл юм уу? Бодит хүн юм уу гэдгийг мэдье. Хэрэг чөтгөр байх юм бол би та нарт 10 адуугаа өгье. Бодит хүн байх юм бол та нар надад 10 адуу өгөөрэй гэмэж. Ингээд тэр мөрийг тавилцаад харуй бүрий болонгууд мөнөөх гармын ойролцоо иржээ. Тэгэхдээ осор жамц мөрийгөө батлахын тулд бусдыгаа наахан талд нь нуугдуулаад за та нар тэр хүнийг надтай ноцолдоод эхлэх юм бол шууд хурч ирээд надад туслаарай заа юу. Хэрвээ намайг нэг цогхоход тэр алга болчих юм бол түүнийг хий үзэгдэл гэж итгээрэй гэж хэлээд өөрөө амь солилцох гарам руу дөхөж очижээ. Тэгтэл цаанаас нь мөнөөх улаан дээлтэй хүн гинт дахин гарч ирээд чи цаад шүн намайг гиндүүлж байгаад миний гар руу ташуурдсан хүн мөн байна. Хоёулаа одоо ёстой жинхнээсээ амиа солилцсон доо гэд түүн рүү улаан галзуу юм шиг давхиж ирээд мориноос нь гуд татан унгаж өөрөө хойноос нь буугаад гарман дээр ноцолдож гарчээ. Энэ үед наан нуугдж байсан хүмүүс тэр зүг рүү хуйлраад осор жамцад тусалсан бөгөөд мөнөөх улаан дээлтэй хий үзэгдлэгээчийг барьж аваад бодит хүн болохыг нь мэдээд ихэд гайхжээ. Тэр хүн бол шоронгоос оргож боссон хоовн дангаа гэгч цуутай хулгайч байж манер эрт цагийн улаан дээлтэй хий үзэгдлийн дүрд тоглож ганц нэгээрээ яваа хүнийг айлгаж цочоон дээрэм хийх санаатай байсан нь тэр юмсанч. Ингээд тэд хоовн дангааг цагдаад барьж өгснөөр тэр цагаас хойш шаргаатан гарман дээрх улаан дээлтэй хий үзэгдэлж бай, бодит хүнч бай, бүр мөсөн арилсан юм гэдэг.